Студид маань нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагч Алтан Чимэг ирсэн байна. Өглөө нэм сайхан мөрөө. Өглөө нэмэнд бүгдэнд нэг өдрийн мэндийг хүргье. Маш их баярлалаа. За бид хоёр өглөөнөөс хойш танилцуулсан тамирчинтайгаа яг уулзах гэж байна шүү. Манай Алтан Чимэгийн маань хувьд бол маш олон төрлийн спортер хичээлдэг. Тэгээ аль альнаас нь энэ их медалийг авч чадсан. Үнэхээр гайхамшигтай юм. За хэдэн төрлийн спортер хичээлж байгаа хэдүүлээ хэлээ. Тэгээ тоочод эхнээс нь. Тий. Олон улсын тэквондогоор амтлах хичээлсэн. Тэгээ жижигцүүгээр барилдсан. Тэгээд одоо боксоор давхар хичээлж байгаа. Давхар гүлт хобби болгоо явдаг. Гүлт спорт хичээж юм зэрэг тийм. Гэхдээ нэг тамирчны төвшөнд бол жижигцүү олоосны тахконд хоёроо тэлхэлээдэг. Тийм байна. За тэгвэл хэдэл эхнээс нь эхлэх. Эхлээд тахкондоор хичээлж эхэлсэн юм ба штэ. Хэдэн настай байсан бэ тэгэхэд? 9-р анги. 9-р ангиас яагаад тахкондоо гинт? Йоо манай сургууль дээр гинт тахкондогийн секц явагдана гээд айгүй их сонирхоод юу гэдэг юм бол мэдэхгүй ч гэсэн сонирхоо тэгээд оролдоод үзье гэж шийдсэн. Тэгээд хичээлээд би анхудаа өөрийгөө тэгж их хөлс гаргаад ирсэн. Тэгээд тэр амар гайхалтайсэн. Тэгэл басчихсан. Тэгээд таквондогоор одоо хүртэл ингээ хаяаг хичээлэл явж байгаа. Олон улсынх нь интернэшнл нэмээ шүү дээ. Хоёр анги байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр одоо тэр чинь нэг өшиглөлт их тий оноо авдаг. Олон улсын таквондогийн 70% нь хөл 30% нь гар гэдэг. Бидний даваат бол ерөөсөй гар. Гараараа л толгонд нь оноо авна. Тий хөл маань 70% ашиглагдана гэсэн. Тий. Тэгэхээр төрөлхийн сонголттой байсан гэсэн үг юм уу? А сонголттой хэмжээний тодорхой хэмжээ байсан тэгээд бэлтгэлээ хийх явц та улам сайжирсан юм уу? Бэлтгэлтэй хэцүү санагдаагүй юу? Ер нь тэквондо чинь нэлээд сонголттой ачаал ихтэй юу? Анх суралцж яхад. Тэгсэн. Гэтэ нэг анх 9-р ангитай байхдаа би нэг тиймсэн ойлгодгүй байсан. Тэгсэн мөртлөө би явах туфтаа бэлтгэлтэй л явна гэдэг. Өшгөлтийнхөө нэрийг ч хүртэл ингээд сайн мэдтгүй ч гэсэн яв өргөжлүүлэл явдаг гэсэн. Аа гоё юм. Одоо яг таквондогийн хөмсгөлтэй байгаа юм байна шүү дээ. Тийм, таквондогийн хөмсгөлийн маань топог гэдэг. Топог хөмсч гэсэн байна. Топог хөмсч. Ногоон бүстэй юм байна аа. Тийм, ногоон бүс 6-р зэрэг гэж яах. Тийм. Уу харин тийм. Эн чинь бүр ихнээс ахвала цаанаас эхлэв чи гэж тийм. Цаанаас 10-р зэрэг. Аа. Цаан, шаар, ногоон гэж цэнхэр улаан хар. Аа, дээшлэг ингээд явчихдаг тийм. За, таквондогийн амжилтыг сонсъё. Таквондогоор нодлон 2022-нд хамгийн анхны улсын аврагт орж исэн. Тэгэл яг анхны улсын авраг манай багш бол Алтан Чимэг миний охин чадна гэж надад амар итгэжсэн. Тэгэл заа багшаа гэл гараал аврагаа болоо гараад ирсэн. Оо, анхны тэмцээн дээр. Тий, анхны тэмцээн дээр. Жиндээ би 7 байсан уу 9 байсан тий. Хөөх, ста сайн байсан биз тий. Тэгээд тэр сэтгэл маш гоё байдаг. Тэгээ энэ жил болохоор би 2 улсын аврагт орсон таквондогийн. Ягаад тэгэхээр энэ жил Казахстан улсад нөө таквондогийн дэлхийн авраг болох юм. Тэрэнд ирэхээ авах тэмцээн. Улсын аврагын алт мөнгөн медальтай тамирчид орно. За. Тэнгүүд би нөгөө яг ингээд өсвөртөө ороод ялцсан. Тэгээ ирэхээ авчлаа даа гэсэн чинь нөгөө би 5 сар төрсэн бохгүй юу? Одоо 5 сар би нас маань арай хүрээгүй. Гөө тий нас маань тэгээ нөгөө дэше насанд хүрэхэд болчих. Тий. Тэгэхээр би насанд хүрэхэд дахиж ороод тэгээ дахиад ялаад тэг ингээд энэ жилийн онцлог нь 2 улсын аврагт ороод хойлон гасна. Насан туршидтай үзээд авалт ялчж байгаа юм уу? Тэгээд их хаа. Баяр үгүй. Яриг сонсож байгаа юм. Амархан сонсож байгаа. Тэгээд байжсэн нь насан туршид шууд ороод тэгээд алт мэдээ. Энд хоёр. Тий, энэ хоёр медаль. Нэг нь өсвөрийнх, нэг нь насан туршидтэй. Аа, энэ жилийн нэрээ багхмаар амжилттай. Мундаг юм аа. За, тэгэхээр одоо дэлхийн аврагт явна гэсэн үг юм уу? Тий, дэлхийн авраг 8 сард болно. Казахстан гэсэн тий. Тий. Яа, тогтолж байна уу? Мм тий. Тэгээд ээж маань бол тэгээд боломжоор дэмжинд боломж байгаа миний өхө ашиглаарэ гэж хэлсэн. Аа. Ста гоё юм. За таквондогоор өөр ямар амжилт үзүүлв? Хэлэх зүйл байвал хэдүүлээ байхгүй шууд жүжиг зүргөө орох уу? Жүжиг зүргөө орох. За. Жүжиг зүргийнх нь тийм дээ, тийм ээ? Тийм. Өмсгөл нь энэ дээ. За хэзээнээс хичээлсэн юм бэ? 2022 оны 3 сарын 3-нд хичээлсэн. За. Би өдрөө маш их сандаг. Ягаад тэгэхээр би нэг сэтгэл зүйчтэй нэг уулзаж үзээд. Тэгээд сэтгэл зүйч намайг зөвлөсөн байхгүй юм. Спортер хичээл өгөөд би жижигцүү гэж юу гэдгийг ч мэддэг байсан. Тэгээд оо окей тгий надад сайхан боломж гарсан. Шууд хичээлсэн. Тэгсэн чинь тэр үед 2021 оны 12 сард надад зөвлөсөн. Би зөвн өвлийн амралтаа авцсан. Тэгээд 3 сар хүлээгээд хичээл орсон гэсэн нөгөө надтай ингээл холбоо бэрдэггүй гайхал хүлээгээлс. Тэг чи нэг өдөр ингээл холбоо бэрээд жижигцүүдээ бэлгэлтэй явах уу гээл. Тгий гээл шууд явсан. Тэр өдөр маань яг 2022 оны 3 сарын 3 байсан. Хамгийн анх. Тий, анхны бэлтгэлээ хийгээд, анхны заалны буян дэлгэр багшийнхаа шав болоод ингээд жижигцүүгийн бэлтгэлээ хийсэн. Тэгээ ямар байсан? Бүр маш гайхамшигтай байсан. Тэр жижигцүүгийн анхны бэлтгэлээ хизээч мартдаггүй. Нэг би нэг үгээр тодорхойлдог спортынх нь гоо. Ингээд магадгүй ингээд олон төрлийн спортер хичээлж байгаа ч гэсэн спортоор хичээлж байгаа хамт олон маань бол миний сонгосон хоёр дахь гэр бүл гэж би хэлэх дуртай. Ягаад гэхээр гэр бүл нэгнээ хайдаггүй, тэгээд хизээч нэгнээ орхидаггүй.
ингээ ялагдсан ч ялсан ч хамт байдаг, үргэлж дэмждэг, үргэлж тусалдаг болохоор надад маш гайхалтай байдаг. Чи уйл болох нэ. Ямар гоё хэлдэв бэ? Гоё юм. За тэгэж жицүцүү чинь юу вэ? Нэг хичээл удаагүй юм биш үү? Тэгсэр зөв жил болж байгаа. Тий. Тэгээд одоо жил болж байгаа шүү дээ. Дэлхийн аваргын бас нэг бүсний ангилалгүй дэлхийн аварга одоо Монгол 7 сард наадмаар 7 сарын 14 сард болно. Тэгээд яг тийм эрхийн авц эрхээ авцсан. Өдгөл дэлхийн аварга таарах юм биш үү? Яаж авсан бэ эрхээ? Мэдээж барилдаа л ажилтай. Тэрийг тайлбарлал. Тий. Бүсний ангилалгүй дэлхийн аваргын бүсний ангилалгүй би цагаан бүстэй болохоор ингээ нэг баг зэрэг сандрал байсан. Тэгтээ ингээ сая өнгөрсөн нэг сард ингээ холбоотой нэгдсэн улсын аварга болоод тэнцээ барилдаад тэгээд мөнгөн медаль аваад за алт мөнгөн медалаа тамирчдаас эрхөө өгсөн. Долоо надад хоёр сонголт тулгарсан байгаа л та. За яасан юм бэ? Би аль дэлхийн аваргад орох вэ? Оо. Нэрээ давхцчихлаа. Нэг 8 сард, нэг 7. Хоёулаа 8 сар. А 7 сард бол Монголд болно. Тий. Тий. Нөгөөт нь болохоор яг юу 18 гэж явбал би Казахстанны бас Астана хот юм. Оо. Хин цаг хугацаа нэг хоёул ижлэх юм болчиход байна. Тий. Оо, ямар ч юм байхгүй юу? Тэгэл харж байгаа л болох байх та. Би манай багш маань хэлсэн аль чансаатай гэсэн дээр миний охин яваарай гэж хэлсэн. Харин тий, тий. Багш нартайгаа амар ярилцдаг. Хэрэв ингэж би амар азтай гэж боддом өөрөө маш сайхан багш нартай. Хэрэв ингэ өөр багш байсан бол чи наа спорттой өвдгөл хаяад нэмлүүгөө явахгүй гэж хэлж болох байсан мах. Тэгтэл аль алийг ингэ дэмжиэд ойлгоод явдаг. Одоо ч хүртэл 2-3 багш маань намайг дэмждэг. Маш азтай хүн л гэж боддоо шүү дээ. Багш нартай. Өөрөө бас чиний өөрийн хандлага их чухал байгаа даа. Чи өөрөө их гоё тийм гоё мэдрэмж төрүүлсэн гоё хандлагатай хүн байна. Ёстой гал цогтой хүмүүстэй маш гоё ийддэг, харьцдаг. Энэ медалийн нэг өргөд үзчихв. Нилийн том том хүнд медалууд байгаа юм. Энэ ямар гоё медаль вэ? Дуу чимээ гоё гэдэггүй. Энэ манай нөгөө мөнх хөсөл клуб гэдэг байдаг байхгүй юу? Тэр клуб юм нэрэмжит 15 жилийн өмнө медаль. Пүү! Чи ямар хүнд юм бэ? Ух, энэ медалийг хараач яа. Ингээл дуу чимээ нь гоё гэдэг байх та. Шажигнаад ух. Тэгээ юу хаяа надаа үнэхээр гоё өөрөөрөө бахархдаг. Зарим үед ингээ хүмүүс яа гэдэг орж лээд авж лээд ингээ нэг тим зан суудсан хаяад үүл өшөдөг тэр нь жоохон онцгүй тэгэл өө наа хитэн төмрөөр чи яад ингэж хилдэг үе байсан. Ой тим хүмүүс байд юм уу? Тийм үнэхээр байдаг тэгэл тэр хүмүүс ингээ тэмцээнд ороод ингээ ялж ялагдах ямар байдгийг мэдхгүй бэлтгэл хийж яаж хөдлөмрөлтийг мэддгүү тэгчээд ингээ гаднаас нь хараа шүмжилдэг алт аваад иргэнгүүт нь ингээ баярлдаг ч гэсэн алтаа авж идэх ч юм уу тэм нэг бодол суудсан хивээ тэгээ алтаа авж гаад мөнгө хүрэл амгууд бараг мухагаар хэлээд ямар арчаагүй гэж нэг хилдэгч хүмүүс байдаг. Хүүх, гүйлгүүд яасан. Тэр ингээд ингэж болохоор хүмүүс ингээд нөгөө тамирчин гэдэг хүн эсвэл спортер хичээлдэг хүмүүс ингээд баг зэргийн ойлгоосоо ямар их хөдөлмөр гаргадаг вэ лээ тэрийг ойлгоосоо гэж айгүй их боддог. Мэд үг олон хүмүүс сонсож ойлгох байхаа гэдэгт итгэлтэй. Чи харин айгүй гоё хилж өглөө. Яг ингэж хилж өстөө те ер нь тамирчид өөрсдөө. Тэгээд энэ маань ингээд хэрвээ ингээд намайг чи наа төмрөөр яадын гэсэн бол хэрвээ би сэтгэлийн хатгүй байсан бол за нэрээ тэмчдэй гэд хайчихсан. Гэтэл спорт маань хүнд маш олон сайхан зүйлийг өгдөг. Хамгийн энгийн нь бол хүмүүжлээс ахуулаад хүнийг хүндлэх, хүнийг хайрлахыг өгдөг. Хүнийг хүндэлж, хүнийг хайрлах сурсанаар өөрөө буцаад хүнээр хүндлүүлж хайрлуулдаг. Энэ бол ингээ спортын маш гайхалтай давуу тал хүнд өгч хамгийн болох сайхан зүйл гэж ойлгодог. Ямар гоё юм бэ? Чи өөрөө багш болмоор юм шүү. Би харин яг тийм бодол бас байгаа. Тий, багш болсон бол их гоё урам өгөх юм байна тий. Айгуу гоё явж авах юм шиг байна шүү. Тэгондгийнхөө спортоор нөгөө туслах багш бас хийжсэн жийцүү хоёулан гарна. Надаа маш сайхан санагдсан. Нөгөө багш маань хэлсэн өөрийнхөө мэддэг чаддаг зүйлийг ингээ хүн заавал миний хүү илүү сайн болно шүү гэд. Аха. Яста тийм жийцсэн. За тэгэхээр дахиад ярь хоёр спорт байгаа шүү дээ цаана. Тийм тийм. Гүлт байна. За гүлтээр бол мэдээж одоо нэг бэлтгэлийн авцаа сайжруулах ч гэдэг юм уу. Гүйж хичээлж гин үү? Яагаад бас гүлт спорт хийчихсэн? Гүлт маань ингэсэн тэкондогоос өмнө юу нь бас гүгэд үтсэн гэсэн үг. Хин ч намаа гүг гэж хэлээгүй. Гүлтийн спорт гэдэг төрлөөс илүү би сонирхсон эрүүл мэнд гэдэг талаас нь бодсон. Яагаад тэгэхээр 2019 оны гараал 20 он гарсан чинь коронавигээ гараад ирсэн шүү дээ. Тэгээд тэр үед чинь би жинхэнэ гүлттэй нөхрөлсөн. Ямар ч зөв хувцлалт мэдхгүй, зөв пүүзэч мэдхгүй тий байгаа хувцас өнсөл гараа гүйчдэг. Нэг сайхан гүгэл амьсгаа аваад сайхан бол ороод ирдэг гэсэн. Тэгээд тэр үедээ ингэж ингээ өөртөө тэмцэлд сурсан. Өнөөдөр би 1 км гүйсэн бол надад тэр маш урт санагдаад амар баяртай байсан. Гэтэл одоо 1 км ботхоор надад гайгүй санагдаад байна. Айгүй гайгүй зүгээр халаалч хөрхгүй зэ. Тэгээл дараа нь 5 км, 10 км гээд зайгаа сунгаад ирсэн чинь хөөх би чадчихлаа, би өөрийгөө ялчлаа гэдэг мэдрэмжийг авсан байхгүй юу? Энэ маань ингээд одоо ч гэсэн ингээ жижигсүү тахвандо ингээд бусад спорт маань айгүй их нөлөөлдөг. Өргөжлүүлэх хэрэгтэй. Өнөөдөр ингээд чадахгүй байсан зүгээр удаан байсан зүгээр ерөөсөө тууштай байх хэрэгтэй гэдгийг гүлт маань өөрөө сургасан. Хинч намайг зөвлөөгүй байхад гүйж эхэлсэндээ би маш их баярлдаг.
Ямар гоё юм бэ? Харин тийм ээ. Бүр амар маш их сэтгэл. Тэгээд бас гүлт дээр бас медаль тэмчих тийм. Тэгээд гүлт маань ингэдэг хүн өөрөө өөртөөгээ тэмцэлдэг маш сайн спорт. Ямар ч хүн гараад гүйсэн болон заавал хурдангүй алдахгүй байхгүй юу? Тэгээд ингэдэг тэмцээн уралдаанд орно шүү дээ. Тэгэнгүүт ингэ сонирхчдын төрлөөр оронгууд та зайгаа дуусгасан л бол танд финишер медаль өгчдөг. Тэр бол маш урамтай зүйл. Би чадцсан. Тиймээс энэ одоо миний амжилт гэж ингэ харах. Тэгээ эрүүл мэндийн талаас бол ярилтгүй шүү дээ. Тиймээ гүлт гэдэг. Гүлтийг энгийн үгээр тодорхойлбол зүгээр өөртөө оруулж болох хамгийн энгийн хөрөнгө оруулалт. Хөрөнгө оруулалт бол ягаад тэгэхээр танаас ямар ч зүйл шаардахгүй. Та пүүзэн өмсөд гарахад л болоо. За бокс бол ондоо. А бокс ошаал. Бокс бол түр. За. Би бокстой нөхрөлөөд одоо 5 сар л болох гэж байна. За. Ингээс би таквондогийн тэмцээнд нодлон 10 сард ороод тэгээд яг дивжэнэс бууга ялчаад гараад ирсэн чинь миний шүрмэс татаад булчин чангараа болдгоо. Анхудаа тийм мэдрэмж авсан. Тэгээд гайгүй болчихсон болоод яг бодоод ирсэн чинь үгүй. Тэгээд орой тэмцээнээ дуусглаа, гэртээ харьлаа, хичээлдээ явлаа. Тэгээд хичээл тарсан чинь бас чангарсан ивэрээ. Ерөөсөө эмнэлэг орыг үзүүлсэн. Тэгсэн чинь нөгөө булчингийн хальтны урагдал гэдэг унш гараад хөдөлгөөний хор гипстэн гэсэн. Тэр надаа амар хэцүүс. Яг түр би анхудаа тэгэж бэртэж үтсэн. Ер нь өмнө нь бол ингээд бэртэж байгаагүй гэсэн. Тэгээд амар хэцүү ингээд шууд өөрөө ирэхгүй нөлмс гоёрд туслалаа. Яандаа л гэж утсан. Тэгээд тэгсэн чигсэн тэгэл 2-7 хоног ямар ч хөдөлгөөнгүй ингээд гэртээ гипстэгээ байсан. Алхаж чадхав үл дэмий лээ. Тэнцэрээ алдагдаад. Тэрний дараа гинт ботсон юм. Боксоор хичээлэх анхны юу бодол гэх юм аа 8 сард төржсэн нөлн жил. Нөгөө MMA холимог талааны тамирчин амар төвшин гэдэг ахыг мэдэн те. Амраа ахтайгаа маш санасгүй тохиолдолд үнэхээр адтай болсон. Аян хочод амраа мөн биш үү? Амраа ахтайгаа болсон. Rope1 шоуны би тэмцээнд явахын тулд нөгөө зардал амин хэрэгтэй. Тэгээ надаа ингээд зардал гарах боломжтой бол би нөгөө олгосон тэмцээнд дээр явж чаддгүй. Бисэн тэнгүүд жижигцүүгээр хичээлээд нөгөө байгаль про Орос руу явах боломж гараад тэгээд ажил хийгээд зуны амралтаараа тэр үедээ би нөгөө цэцгэлд төрүүлэн дээр өглөө нөгөө ажилдаа орох болохоор гүйцдэг гэсэн. Тэр үедээ би амраахтай хэлцаад нэг хүн ингээд лаптопд орж яхаар сонирхоод агаа би хөшгөлж болох уу гэдгсэн чи өө тэг тэг гээл. Тэгээ хөшгөлөөд чи гайхалтай гээд манай амраахч айгүй гоё хүмүүс гайхалтай гээл гэсэн. Тэгээл хөшгөлөөл мидүү чи ямар спортоор хичээлдэг амраахтай анх танилцчихсэн. Тэгээ чи ингээд вантим гэдэг клубт явах уу гээд надад шууд зөвлөөд тэр үед нь өө за ийм клуб байдгүй мэдээд тэр үед надаа ингээ боксер хичээлээ бодол төрсөн. Тэгсэн ч би ингээ 8 сард бодолтойгоо явсан. 9 сар, 10 сар өнгөрөөд тэр бодолтойгоо л явсан байхгүй. Би ерөөсөө хийж эхлэх байсан. Тэгсэн ч нөгөө бэрцсэн дээ. Тэр үедэл би яг боцсон. Одоо л эхлүүлээ. Одоо эхлүүлэхгүй бол би хизээж эхлүүлэхгүй юм ээ. Тэгээж одоо 2-7 хоног гипстэй байсан. Гипсээ аваад дараа 7 хоногос нь би жижиг боксер хичээлж эхэлсэн. Тэгээд айгуу гайхалтай маш сайхан хамт олондоо дахиад болсон. Би 3 дахь гэр бүлээ дахиад олжсон. Тэгээд ямар санагдсан? Гой мэдрэмж өгсөн үү? Маш гоё. Тэгээд нөгөө хөл ордог хүн чинь бокс яг нэг цэвэр ингээ гар суурьтай болсон чинь надаа айгүй сонирхолтойсэн. Тэгвэл сая одоо нөгөө холимог тулааныг сая дөрдлөө шүү дээ. Холимог тулаан чинь жижигцүү суурь бас нилийн өндөртэй ордог тийм. Бразил жижигцүү маш өндөр. Хөвтжүүл тэгэл үнтэй гэж ингээ Үзүүтаранда би дуу сая бүр Road to Mongolia шоугаар бол үнэхээр тэр мэдрэмжүүдийг авлаа. Өө. Ингээр гайхалтай. Сая бас манай студиуд модон барилдааныхан ирлээ. Анзаарсан уу? Тийм би тэр өрөөнд тахтай нэг дуршиж үтсэн үү? Тийм зүгээр ганц ингээд тэр модноос нь ингээд барилд эрд ороос нь барьж хаал татсан чи миний бүр хөс урсан. Тийм үү? Тэр спорт бүх өөр юм гэсэн давуу талтай маш гайхалтай гэдэг нь мэдэрч байгаа. Таалагдсан уу тэгээд? Бас таалагдсан. Хичээлч хэлээ. Зүг. Нэрэ түрүүнд яренаас нь бас сонслоо. А олон улсын тэмцээнд хаяа нөгөө зардал мөнгөхгүйгээр болоод явж чадахгүй байгаа гэд энэ бас харамсалтай юм аа. Тий. Уулын ингээд олон тэмцээн оролдоон болсон тэгээд орох боломж байсан ч үнэхээр нөгөө ар гэрийн асуудлаас болоод ингээд төлбөргүйчдэг. Одоо ч гэсэн дэлхийн аруулгаа явахдаа ч гэсэн яаж төлбөрөө олондоо ч гэж бодож байгаа. Ямар ажил хийх вэ? 12 дугаар ангийн хүүхэд одоо насан дөрөгийн хүүхэд болохоор надад тийм өндөр цалинтай ажил болохгүй. Би аяг тавгүй баадаг. Тийм л ажиллаар нь өдрийн 30 л байдаг. Харин тийм баха. Тэгээ би сар гаруй ажиллаж ижил би нэг тэмцээний зардлыг. Харин тийм. Яа. Тэр тэмцээн маань өөрөө бас нөгөө зардалтай очирсоос ингэж юу тийм тийм. Тэгэхээр одоо мэдгүй одоо хичэн бодоход мэдээж яг ийм их амжилт гарах бүрэн боломжтой хүүхдээ бас тийм ямар нэгэн газар ямар нэгэн гоё одоо холбоод юу яд гэм үн дэмжээ тийм холбооноос ингэж явчихдаг хүн багтаа л гэсэн ташаахан харамсалт өрөөд. Гэтэ мэдүгийн цаг ирнэ. Би бол маш их их ихтэй. Харин тийм. Энэ сайхан ирч хүч, энэ гоё их их үнэмшил, энэ бүх зүйлтэй нь
их гой зүйлд мэд хөтлөнө гэдэгт бол бүрээ ихтэй. Намаг нөгөө хамт олон маань гэсэн штий. Айгүй их дэмждэг агштай маань ядарч ийнү яаж ийн гээл тэгэл би одоо өөр ямар нэг мөнгөний болцоог байгаа штий. Тэнгүүд ингээ надаа ингээ кальцийн төрч мөөгдөг. Тэрний амар баярлагдаг. Амраах гэж ярьсан да. Амраахын нэг үг миний зүрхэнд бараг гал асаасан. Надтай уулзсан өдрөөсөө шууд мидүү дэлхийд гарнаа гэж бүргэлсэн байхгүй дэлхийн хүн болно хоёулаа гэд тэр үг бүр сонсоод би үнхээр их баярлсан. Одоо тэр үг сэтгэлдээ байнга тээж авдаг. Тэгээ багш нар маань намайг маш их дэмждэг, маш их ойлгодог. Гурван багш маань байгаагүйсэн бол би үлээ дэмжээ байхгүй байхаас юм чотддаг. Багш нартаа баярлаа гэж хэлэх хэрэгтэй тийм. Таэквондогийн багш, аюурзан, жижигзүүгийн багш, буян дэлгэр багш, боксын багш, гамбатар багш та маш их баярлаа. Та хүрийн хүчин шавн ингэж явж байгаа шүү. Дэлхийн авраг болно гэж хэлнэ. Йоо ямар гоё юм бэ. За маш их баярлаа. Бид авраг болж чадна. Харин тийм амжилт хүсье бас. Ямар гоё. Энэ бол сэтгэл хөдлөлийн гоё нөлмөн шүү. Харин тийм. Дараа манай алтан чимэг маань зөндөө олоо амжилт гаргаад ирэхээр нь бас дахиад баярын нөлмөстэй уулзсан гэж хэлж байна. Онцгой бүтээлийг оригоос